За баярлалаа. Тэгэхээр энэ үндсэн хуулийн асуудлаар зөвлөдөх санал асуулга гэдэг. Тэгэхээр ард түмнийг төлөөлөх хэрэг зөвхөн улсын хурл, улсын хурлын гишүүнд үндсэн хуулиараа байдаг байхгүй юу? Энэ улсад бол байхгүй. 19 онд бас ингэж хийсэн. 19 онд хийсэн үндсэн хууль маань одоо эрхцөө хувьд бүрэн төгс хэрэгжиж дуусаагүй. Баялгийн сангийн хууль гараагүй. Өмчийн тухай хууль гараагүй. Тэгээ ингээд 19 онд олсон өөрчлөлтүүд маань бүрэн хэрэгжихлэг байх дараагийн одоо ахад асуулга явуулах тухай яриад байгаа юм л. Тэгэхээр энэ юу хэлж гинвэ гэж. Одоо ингээд өөрчлөхэд дараагийн гарж ирэх их хурл, дараагийн гарж ирэх улс төрчд бас дахиад тэгин дахиад нэг юм хэдэн хүн цоглуулна. Ард түмнийг төлөөлж чадахгүй улсуудыг. Ерөөсөө шүү дээ хин дэж таалагдахгүй хин нэгний хийсэн юм. Тийм учраас бусд улс орнууд үндсэн хуулийг өөрчилдөг байхгүй юу? Одоо ингээд өөрчлөлөө. Билээш дараагийн нөхөр дахиад тэгнэ. Айгүй бол буцаана. Хөөе тэр ёстой болохгүй юм байлээ. Дордуулсан байлээ. Дордхын хэдэн өөрчлөлт. Ингээд буцаана. Тэрний дараагийн гарч ирсэн нөхөр дахиад буцаана. Ингээсэр гад үндсэн хуулийг болноо. Тийм л учраас би энэ үндсэн хуулийн асуудал дээр юу бид нар бүлэгдээр хэлсэн шүү дээ. Ард нийтийн бүр эцэстээд бол ард нийтээсээ л асууя гэдэг шүү дээ. Ард нийтээс эднэрээс биш эднэрээр төлөөлүүлж биш. Тэгээ энэ хэвээрээ юу бүлэгдэр би тэг шийдсэн гэж ойлгосон шүү дээ. Ард нийтийн санал асуулга бол одоо эцсийн дүндээ бол хийнэ гэж би одоо ингэж ойлгосон шүү. 19 он бас тэгсэн юм аа. Одоо л боломж нь энэс өөр өрөөс өөрчлөх боломж байхгүй гэсэн ахаа боломж гаргаад ирж байгаа байхгүй юу. Тэгээ дараа бас л ингэлдэ. За одоо олон намд ороод ирсэн бэ. Одоо ёстой гой боломжтой боллоо. Одоо ингээ олон нам зөвшөлдсөж байгаа дахиад үндсэн хуулийг өөрчилнө гэл ингээл яваад байх юм байгаа шүү гэдгийг би одоо протокол тэмдэглүүлж үлдээ. Тэгнь хин ч таалагдахгүй. Даргийн гарч ирсэн нөхөр дахиад тэгнь. Ээ миний хүч цутаад байна гээл тэгнь. Аль эсвэл энэ нь болохгүй байна гээл тэгнь. Их хурлын тоо ихтчлээ гэн аягүй их хурлын гишүүдийнхээ тоог нэмчихвэл ой ёстой баларсан юм боллоо. Одоо боли буцаа гээл ингээл. Амьдрал бидний 30 жил яг ийм л байлээ шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ дахиад үргэлжилж. Тэгэхээр стратегийн одоо тийм том бодлого гэдэг юм бол Монгол байхгүй болсон байгаа хөөхгүй. Хин нэг хүний одоо дураараа ярьсан яриагаар улс орн хөдөлдөг болсон. Хөгжлийн стратеги, улс төрийн стратеги, аюулгүй байдлын стратеги гэдэг юм Монгол орнд байхгүй болсон. Үндсэн хууль бидний амьдрах дүрэн байхгүй юу? Амьдрах хамгийн том дүрмээрээ тоглож эхэлж гэнэ гэдэг бол улс орн эцсийн тусгаар тогтмол нь эргэлзээтэй байдалд орно гэсэн. Ийм л зүйлийг би хэлье. За, олон дуршин тогтох сөрөг шүү. Хариулъя. За, даваа сөрөг гүшин асуултанд хариулъя. Улсын хурлын 80-р тогтоол зөвлөх сансуул явуулах тухай шийдвэр гарсан. Энэ шийдвэрт үндсэн хуулинд өөрчлөлт оруулах зөвлөх сансуул явуулах шийдвэр гараагүй байхгүй юу? Нийгэм тулгунтсан асуудал юу вэ? Тэр асуудлаар зөвлөх сансуул явуулаа гэж гарсан. 80-р тогтоолын ерөөсөө яг ингэж байгаа. Тэгм учраас 1-р үндсэн хуулинд өөрчлөлт оруулах гэж гаргаагүй ээ. Тулгунтсан асуудал юу вэ? Төвнөнг гаргаж ир. Тэгээд энэ асуудлаар сансуул явуулаа гэсэн юм аа. Нэгдэх нь. За, 2-р асуудал нь энэ зөвлөх зөвлөл зөвлөмжл гаргана. Тэр зөвлөх сансуулга зохион байгуулад 2 үе шат та зохион байгуулад хоёулын дагуу тэгэл зөвлөмж гаргана. Тэр зөвлөмжийн их хурл засгийн газар хаана байдгийг зөвлөмжө гаргана. Энэ зөвлөмжийн асуудлыг дараа нь их хурл мэдээж явах вэ гэл их хурлал дараа шийдэх асуудал. Тэгэхээр зөвлөлт сансуулгын хувьд бол иргэдээсээ иргэдийнхээ оролцоотойгоор л тэдний саналыг авчил шийдвэр гарах чиглэл төвшөндөө авч байгаа ийм л үе шат. Төрөөс энэ юм шийдэж байгаа томоохон асуудлыг шийдэж байгаа юм үе шат гэж би ойлгохгүй байна. За, ард түмний сансуулгын шал өөр ойлголт. Тэдэргүй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хуулиар шийддэг хоёр л гарц байна. Эсвэл их хурл шийддэг, эсвэл ард түмнөрөө шийдүүлдэг юм л хоёр гарц үе. Аа, Монгол Ардын намын бүлэг ямар даваа сөрөгчд рүү асуугаад байна. Ард түмэн сонгогчд дэмжиж байгаа тийм асуудлыг л бид нэр үндсэн хуулийн өөрчлөлт хийнэ л гэж ийм л байр суурьтай байгаа. Энэ дээрээ ч одоо ч байж л байгаа. Иргэдийн дэмжлэггүйгээр үндсэн хуулийн өөрчлөлт өөрөө явдаггүй. Тийм учраас иргэний дэмжлэгтэй л үндсэн хуулийг өөрчилж ярих хэрэгтэй гэдэг хэр байр суурь хэвээрээ байгаа. За, цэвд оржин туван гшүү. За. За, энэ зөвлөлт санал асуулгын тухай хуулийн дагуу
явж байгаа асуудал юм байна гэж ингэж ойлголоо. За тэгвэл энэ дээр нэг мордхын хазаа гэдэг шиг юм болох гээд байна. Бүрэлдэхүүнээс нэхлээд сая улсын хурлын гишүүд хэлжээ, нэмэгтэйчүүдийн төлөө л алгаа гэдэг. Энэ үнэн шүү дээ.